Сайн байцгаана уу? Солонгосын эрүүл мэндийн MDK байгууллагаас мэдчилж байна. Манай байгууллага сонсогчдын сонирхсон олон асуултанд хариулт өгөх Солонгосын тэргүүлэх эмнэлгийн эмч нартай хийсэн ярилцлага Эмжил радиогоор даваа гараг бүрийн 18 цаг 15 минутаас сонсогч та бүхэнд хүргэж байна. Сонсогчдоо сайн байна уу? Манай радиотой энэ өдөр хамтдаа байгаа нийт сонсогч та бүхэндээ энэ сайхан орой мэндийг өргөн дэвшүүлье. 7 хоног бүрийн даваа гарагийн орой 18 цаг 15 минутанд сонсогч та бүхэнд хүрдэг зочин эмч нэвтрүүлгийн 10 дахь удаагийн дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Өнөөдрийнхээ дугаарыг Сөүл хотын Абгужонд өөрөгт байрлах JK гоо сайхны эмнэлгээс хүргэхээр тус эмнэлэгт манай хамт олон хүрэлцэн ирээд байна. Өнөөдрийн зочин эмчээр тус эмнэлгийн гоо сайхны мэс заслын эмч Пэ Жүнсон эмч урагдсан оролцож байгаа юм а. Удахгүй та бүхэндээ гоо сайхны талаар ялангуяа сүүлийн үед хүн болгоны санаа зовдөг асуудлын нэг болох арсны хөгшрөлт, антиэйжин тэр чиглэлээр сонирхолтой ярилцлагыг хүргэх болно. Манай радиогоос Сөүл хотод үйл ажиллагаа явуулж буй MDK эрүүл мэндийн мэдээллийн төвтэй хамтран 7 хоногийн зочин эмч нэвтрүүлгийг хүргээд аль хэдийн 2 сар гарныг артаа үтсэн байна. Өнөөдөр сонсогч та бүхэндээ 10 дахь дугаараа бэлтгэн хүргэх гэж байгаа да. Миний хувьд маш их баяртай байна. Ярилцлага эхлэхээс өмнө сонсогч та бүхэндээ Пэ Жүнсон эмчийн товч танилцуулгыг хүргэх нь зөв баха. Өнгөрсөн 7 хоногт ч гэсэн Пэ Жүнсон эмч маань өргөдөн ирж мөн гоо сайхны чиглэлээр ярилцлага хийсэн байгаа. Гэвч дахин шинээр сонсож байгаа сонсогчид байгаа хаа гэдэг үүднээс эмчийнхаа товч танилцуулгыг дахин хүргье. Пэ Жүнсон эмч маань Католик их сургуулийн анагаах ухааны сургуулийг гоо сайхны мэс заслын эмчийн мэргэжлэр төгсөж Католик их сургуулийн дэргэдэх Сөүл саммуу эмнэлэгт дагалдан эмчээр ажиллаж мөн тус эмнэлгийн гоо сайхны дасгийн мэргэжлийн эмчээр ажиллаж байсан юм туршлагатай эмчим аа. Мөн олон улсын гоо сайхны мэс заслын холбооны үндсэн гишүүн, Бүгд найрамдах Солонгос улсын гоо сайхны мэс заслын холбооны үндсэн гишүүнээр ажиллаж байгаа. Одоогоор JK гоо сайхны эмнэлэгт мэс заслын эмчээр ажиллаж байгаа залуухан туршлагатай эмчийг та бүхэнтэйгээ уулзуулж байгаа да. Миний хувьд баяртай байна. Өнөөдрийн урагцсан эмч маань гоо сайхны мэс заслын эмч. Тийм учраас бидний ярилцлага гоо сайхан, гоо үзэмжний талаар дэлгэрэнгүй ярих нь тодорхой ахаа гэж ингэж бодож байна. Мэдээж гоо сайхан гэхээр бол ерөнхий ойлголт маш олон ойлголтууд бол үүнд багтж байгаа. Тийм болохоор өнөөдөр ерөнхий гоо сайхныхаа олон ойлголтууд багтж байгаа. Тэгэхээр ярилцлагынхаа сэдвийг бол нүүрний үрчлээний эсрэг гоо сайхан гэсэн юм сэдвийн дагуу 2 дугаарыг бол бэлтгэн хүргэхээр өнгөрсөн 7 хоногийн дугаараараа нүдний доод зовхны үрчлэгийг засах мэс засал болон арсны хөгшрөлт унжилтыг засах мэс заслын талаар дэлгэрэнгүй ярилцлага хийж сонсогч та бүхэндээ хүргэсэн байгаа. Магадгүй сонсож амжаагүй сонсогчд маань Эмжил радиогийн зочин эмч болон руу орж дахин сонсох боломжтой юм шүү гэдэг мэдээллийг өгөх нь зөв баха. JK гоо сайхны эмнэлгээс сүүлийн үед эмэгтэйчүүдийн хамгийн их санаа тавьж буй эрпитийн буюу үрчлээний эсрэг гоо сайхан гэсэн сэдвээр өнгөрсөн 7 хоногт болон энэ 7 хоногт 2 удаа та бүхэндээ хүргэж байна. За ингээд эмчтэйгээ мэдлээд ярилцлага эхлэе. 선생님 안녕하십니까? 네, 안녕하세요. 일주일 동안 잘 지내셨어요? 네, 덕분에 잘 지냈습니다. 네, 바쁘셨죠? 네. 선생님 오늘은 리피팅 성형에 대해서 주로 얘기를 나눠보려고 하는데요. 네네. 그중에서 지방 이식과 JK 안티바이오 시술에 대해서 주로 알아보도록 하겠습니다. 네네. 오늘의 인터뷰를 앞서서 최근 미의 기준과 성형 트렌드가 무엇인가요? 이게 미의 기준하고 트렌드는 이제 나라마다 또 그 시대마다 변화해 왔는데요. 네. 그 얼마 전까지만 해도 이렇게 서구적인 이런 이미지가 트렌드였다면 지금은 나이보다 어려 보이는 동안의 이미지가 미인으로 떠오르고 있습니다. 네. өнөөдрийнхаа ярилцлагыг эхэлж байна. Эмчтэйгээ бол өнөөдөр ихэвчлэн голчлон репитинг гоо сайхны талаар бол ярилцлагаар бэлтгээд байгаа. За тэр дотроо мөн өөх шилжүүлэн суулгах болон JK антивайо гэсэн энэ мессежлбэрийн талаар голчлон ярилцлагаар бэлдсэн байгаа лээ. За ингээд ярилцлага эхлэхээс өмнө ер нь сүүлийн үеийн гоо үзэсгэлэнгийн хэмжүүр гэж юу юм бэ те?
одоо гоо үзэмж гэдэг чинь ер нь яг юу гэсэн үг юм бэ гэсэн юм асуултыг бол эмчтэй тавьсан байгаа. Эмч маань бол харуулахдаа бол за энэ гоо үзэсгэлэнгийн хэмжүүр гоо үзэсгэлэн гэдэг бол одоо улс олгонд бол өөр өөр ойлголт байдаг. За ер нь бол тийм Европ төрлийн Европ хэлбэрийн дэр одоо нүүр царай бол гоо үзэсгэлэнгийн хэмжүүр байсан бол сүүлийн үед бол одоо залуу харагдах залуухан наснасаа одоо бага залуу харагдах бол одоо гоо үзэсгэлэнгийн бас нэг хэмжүүр болоод байгаамаа гэж ингэж ярьж байна. 선생님 그러면 나이가 들면서 줄어든 얼굴 볼륨을 개선할 수 있는 방법이 있는가요? 네, 그 좋은 방법이 있습니다. 네. 그 특히 이제 얼굴에 지방이 빠지게 되면서 전체적으로 볼륨이 줄어드는 이유는 이제 역시 노화가 큰 원인이라고 할 수 있는데요. 네. 특히 이제 피부가 처져서 그 처진 부분이 더 그 위쪽으로 꺼져 보일 수가 있고요. 네. 그래서 볼륨이 부족한 얼굴은 특히 좀 무기력하고 피곤하면서 좀 아파 보이고 심한 네. 경우에는 또 얼굴에 골격이 더 두드러져 보이기 때문에 나이 들어 보이고 좀 센 네. 인상으로 보이게 됩니다. 그래서 이러한 경우에 우리 몸에 그런 많은 지방을 채취해가지고 부족한 부분에 이식해 줌으로써 좋은 효과를 낼 수 있습니다. 네. За тэгэхээр эмчтэй бол дараагийн асуултаа бол тавьсан байгаа. За тэгэхээр насаар ахихын хэрээр бол одоо хүний нүүрний одоо хэлбэр жижигэрч одоо жижигэрдэгэ тэгэхээр энэ төрхийг одоо сайжруулах засах одоо ямар арга байна вэ? Ер нь бол хүн нас ахихын хэрээр бол нүрээрээ их турдаг шүү дээ. Тураад их хөгшин харагддаг. Тэгэхээр энийг одоо засах ямар арга байна вэ гэсэн ийм асуултыг тавьсан байгаа. За тэгэхээр эмч маань бол хэлэхдээ ингэж юм л да. За тэгэхээр хүн нас ахихын хэрээр хүний одоо өөхн давхраг бол одоо өөхний хэмжээ бол багасдаг. За тэгэхээр энэ өөхний хэмжээ багасхын хэрээр нүүрний одоо арьсууд унжиж өрчлөө бий болох сулрах ийм үзэгдэл бол бий болтгоо. Тэгэхээр энэний одоо шалтгаан нь бол ерөөсөө хөгшрөлт юм аа. Энэ бол хөгшрөлттэй холбоотой тэгэхээр нүүрний одоо өөхний хэмжээ багасна гэдэг бол тухайн хүн одоо турж ицсэн тийм нүүртэй бараан ядарсан тийм янзтай эсвэл одоо өвдсөн мэттэй тэгж ингэж харагддаг. За мөн одоо энэ байдал их хурцтмал болоод ирэх юм бол нүүрний яс одоо томорч харагдах юм уу бүр наснаасаа илүү хөгшин харагдах юм уу эсвэл одоо бүр ширүүн төрхтэй харагдах юм уу ийм одоо дүр төрхтэй болдгоо. Тэгэхээр энэ асуудлыг одоо шийдэхийн тулд бол өөхнөөс одоо гаргаж авсан уудлисийг бол одоо ашигладаг гэж ингэж ярьж байна. 네, 선생님 그러면 줄기세포 지방 이식이란 무엇인가요? 간단하게 말씀드리면 네. 지방과 줄기세포를 동시에 이식하는 것을 이제 줄기세포 지방이식이라고 하게 됩니다. 네. 네, 보통 이제 줄기세포는 우리 몸의 전체 어느 곳이든 다 있는데 네. 특히 지방 조직에 많이 있습니다. 그래서 저희가 그런 지방 조직에 원래 있던 줄기세포를 채취해서 지방과 같이 또 믹스해서 주입하게 되면은 보통 지방 이식을 했을 때보다 좀 더 높은 생착률을 얻을 수가 있고요. 네. 또 피부가 좋아지는 효과도 더 크게 얻을 수 있습니다. 네. За тэгэхээр үүдэл одоо эстэй одоо өөхийг одоо шилжүүлэн суулгах энэ нь бол үрчлээг арилгах одоо арсыг сэргээх ийм одоо үүднээс бол хийдэг ийм мэс ажиллбар байгаа. За тэгэхээр энэ мэс ажиллбар яг одоо тодорхой нарийн тайлбарлах юм бол яг юу юм бэ гэж ингэж асуусан байгаа. За эмч маань хариулахдаа бол ер нь бол давчхан хэлэх юм бол энэ бол одоо өөх үүдэл эс хоёрыг хамтд нь хольж одоо хийж байгаа ийм мэс ажиллбар юм аа гэж ингэж ярьж байна л да. За тэгэхээр үүдлэс гэдэг бол хүний биений хаанлуулан аль хэсэгт зөндөө их байдаг ер нь байдаг зүйл. Гэвч өөхөнд бол асар их хэмжээгээр байдаг гэж байна л да. Тийм болохоор өөрийн биенээс нь өөхийг нь аваад тэндээ өөхнөөс нь одоо үүдлэсийг нь ялгаж авч буцаагаад одоо засахыг хүсэж байгаа тэр хэсэгт нь одоо хийж өгөх нь бол арсыг одоо сэргээх нөхөн төлжүүлэх тэгээд одоо гоо сайханд бас өндөр үр дүнгээ бол үзүүлдэгэ гэж ингэж эмч минь бол тайлбарлаа. 선생님 줄기세포 지방 이식의 원리는 무엇인가요? 이게 줄기세포라는 것이 네. 줄기세포의 가장 큰 그 역할은 네. 그 지방이 제대로 생착할 수 있는 환경을 만들어주는 겁니다. 네. 그 지방을 저희가 이식하게 되면은 그 처음에 이식
이식하고 나서 혈액 공급이 원활하지 않기 때문에 네. 일부가 이제 생착하지 못하고 이게 죽게 되는데요. 이때 이제 같이 이식해 놓은 줄기세포가 지방이 잘 생착할 수 있게끔. 그럼 일반 지방을 넣었을 때는 걔가 혈로 공급이 잘 안 된 그런 문제가 있다는 거죠. 예, 일반적으로 이제 저희가 100을 넣으면은 네네. 그 중에 뭐 많으면 50%, 적게는 30% 정도가 네. 혈류 공급이 안 돼서 흡수되게 되는 거죠. 예, 그래서 저희가 넣은 볼륨보다 적은 양이 최종적으로 살아남게 되는 거죠. 근데 이제 줄기세포를 주입하게 되면은 이 줄기세포가 그 혈관을 만드는 기능을 굉장히 큰 기능을 하거든요. 그래서 그게 줄기세포가 혈관을 잘 만들게 해서 지방이 영양 공급을 잘 받게 함으로써 좀 더 많은 양의 지방이 생착할 수 있도록 돕게 되는 거죠. 예. За тэгэхээр эмчтэй одоо тавьсан дараагийн асуулт маань бол одоо үүдэл эстэй өөх шилжүүлэн суулгах энэ хагалгааг одоо яг яаж хийдэг юм бэ те энэний одоо гол зарчим нь одоо юу юм бэ гэсэн ийм асуултыг бол тавьсан байгаа. За тэгэхээр эмч маань бол тайлбарлаж байна л да. За үүдэл эсний ерөөсөө өөрийнх нь одоо гол үүрэг нь бол өөхийг одоо тэр тухайн одоо хийсэн хэсэгт одоо зөв тогтоход нь одоо гол үүрэг болдгоо гэж ингэж ярьж байна л да. За тэгэхээр наалдаж тухайн орчинд одоо сайн тасан зохицоход нь бол гол үүргийг гүйцэтгэдэг. Зүгээр ерөнхийд нь бол өөхийг шилжүүлэн суулгахад бол анх хийсэн хэмжээнээс ихэвчлэн 50-30% нь бол алдагдах тохиолдол байдаг. Яагаад вэ гэхээр энэ жирийн өөх одоо шилжүүлэн суулгах нь бол цусны эргэлтэнд бол эргэлтийг бол муутгадаг тийм учраас 30-50% орчим нь бол шингээд алга болчихдгоо гэж байна. Тэгэхээр үүдэл эстэй хамт хийх юм бол үүдэл эс нь бол цусны эргэлтийг бол сайжруулдаг тэр утгаараа өөхний хэмжээг бол хийсэн хэмжээгээр нь бол тухайн одоо хэсэгт бол барьж өгөх ийм үүрэгтэй байдгаа гэж ингэж тайлбарлаж байна. 선생님, 줄기세포 지방 이식이 기존의 지방 이식과 다른 점이 있어요? 가장 큰 차이점은 네. 그 생착률. 생착률이요? 그리고 그 지방이 유지되는 기간. 그게 크게 차이가 납니다. 네. 왜냐하면 아까도 말씀드렸다시피 줄기세포가 지방을 생착하는 거에 많은 도움을 주게 되고요. 또 주입한 줄기세포 일부는 또 지방으로 변하기 때문에 또 오랜 기간 또 지방이 잘 유지되도록 도와줄 수가 있겠죠. 하지만 저희가 줄기세포를 이용하기 위해서는 기존에 지방 이식하는 거에 비해서 지방을 2배를 뽑아야 된다는 그런 게 있습니다. 그래서 시간적으로 좀 더 많은 시간이 걸린다는 차이점이 있습니다. 줄기세포를 생산하기 위해서 지방을 2배 정도 네, 더 지방을 2배를 뽑아서 하나는 이제 이식할 볼륨을 위한 목적으로 하고 하나는 다 버리고 줄기세포만 채취하고 이렇게 하기 때문에 2배를 뽑아야 되는 거죠. 네. За тэгэхээр дараагийн одоо эмчтэй тавьсан асуулт маань бол за энэ одоо үүдэл эстэй өөхийг шилжүүлэн суулгах болон зүгээр одоо жирийн өөх шилжүүлэн суулгах хоёрын ялгаатай тал нь юу юм бэ гэсэн юм асуултыг бол тавьсан байгаа. За тэгэхээр эмч маань бол хариулахдаа ингэж байна л да. Хамгийн одоо том ялгаа нь бол юу вэ гэхээр ерөөсөө л өөх тухайн одоо хийсэн хэсэгтээ сайн одоо тогтож өгөхөд бол үүдэлс гол үүрэг гүйцэтгэдэг гэж сая бас тайлбарласан шүү дээ. Тэгэхээр одоо энэ өөхийг бол ихэвчлэн ямар одоо хэсэгт хэрэгэлдэг вэ гэхээр илүү жоохон тайлбар хийж өгөх зүйтэй байх гэж бодож байна л да. Жишээлх юм бол одоо хацарны доотолд өвчлөө бий болчлоо гэх юм бол өөх шахаж өгөө тэр өвчлийг арилгах ч юм уу за туханд өвчлөө гарчлаа гэх юм бол туханд одоо өөхийг шахаж өгөөд өвчлийг нь арилгах ийм маягаар бол ер нь бол ихэвчлэн нүүрний одоо өвчлөө арилгахад бол ихэвчлэн голчлон хэрэгэлдэг байгаа. За тэгэхээр энэ өөх маань алга болохгүйгээр одоо үүргээ гүйцэтгэхэд нь бол үүдэлээс бол гол үүрэг гүйцэтгэнэ гэж ингэж юмч маань ярил. 3 дугаарт нь бол энэ үүдлэс мэн өөрөө бас өөх болж хувирах ийм магадлал их өндөр байдаг. Тийм болохоор өөхний хэмжээг ихсгэх ийм талтай гэж байна. За 4-р нь бол яг өмнөх одоо жирийн өөх шилжүүлэн суулгахад авдаг хэмжээнээс 2 дахин их хэмжээтэйг бол авах шаардлагатай болдог гэж байна л да. Яагаад вэ гэхээр 2 дахин их хэмжээтэйг авч иж талын бол өөх болгож хийн талын бол тал өөхнөөс нь бол одоо үүдлээсээ ялгаж аваад
эсийг нь нөгөө өөхтөгөө холиод одоо хийдгээ. Тийм болохоор 2 дахин хэмжээгээр авах одоо тий. Тэгэхээр мессеж либремэ цаг бол бас тэр хэмжээгээр уртсах ийм бас талтай гэж ингэж ярьлаа. 선생님 보통 어떤 부위에 사용되는 수술인가요? 제가 알기로는 얼굴에만 많이 쓴다고 알고 있는데 또 그 실제로 이제 생착이 잘 되게 원하는 어떤 부분이든 이제 사용할 수가 있습니다. 네. 그래서 주로 이제 얼굴에 많이 사용하게 되는데요. 이제 그 외에 가슴이나 뭐 손등 과 같이 이제 많은 양의 볼륨이 필요한 경우에 그때도 생착률을 높이기 위해서 줄기세포 지방 이식을 많이 하게 됩니다. 그래서 그 얼굴과 이제 가슴 그리고 엉덩이도 그리고 이제 손등 이런 곳에 지방 이식을 할 때 가능하면 생착률을 높이기 위해서 지방 줄기세포를 같이 이식하는 것을 권해드리고 있습니다. 네. За тэгэхээр дараагийн одоо эмчтэй тавьсан асуулт маань бол те энэ одоо өөх шилжүүлэн суулгах энэ одоо мессеж хэлбэрийг те хөвчлэн аль хэсэгт голчлон хийдэг юм бэ гэж ингэж асуусан байгаа. За эмч маань бол хариулахдаа бол яг миний ойлгож байгаагаар бол нүүрэндээ л хөвчлэн хийлэгдэг гэж ингэж ойлгож байгаа. Ойлгодог. Тэгээд ер нь нүүрнээс одоо бас гадна өөр хэсгүүдэд бас ер нь хэрэглэх үү гэж ингэж асуухад бол эмч маань бол хариулж байна л да. За ер нь бол сайн л тогтож чадчих юм бол аль ч хэсэгт те энийг бол хэрэглэж болно гэсэн юм хариултыг өгч байна. За мэдээж үл хөвчлэн нүүрэнд бол хэрэгэлдэг байгаа. За мөн эмэгтэйчүүдийн хувьд бол хөвчлэн бас хөхөнд хэрэгэлдэг те хөхөө одоо гоё зөв хэлбэртэй болохын тулд бол бас өөх шилжүүлэн суулгахын мессеж хэлбэрийг хагалгааг бол одоо хийдэг. За мөн одоо бүхсэндөө тэ гарандаа гэх мэтлэнгээр бол ер нь хийдгээ. Тэгэхээр энэ өөхийг одоо сайн тогтцтой наалтцтай болгох үүднээс үүдл эстэй хамт бол одоо хийж өгдгөө гэж ингэж тайлбарлаж байна. 선생님 어떤 분들에게 추천하는 수술인가요? 특히 어떤 뭘 원하는 분들에게 추천을 해주나요? 일반적으로 이제 지방 이식을 하게 되면은 처음에는 뭐 볼륨이 이제 어느 정도 만족스러운 걸 유지하다가 하지만 이제 100% 정도 100% 생착되는 거는 드물기 때문에 이제 추가적으로 이제 2차 지방을 하는 것이 뭐 예를 들어서 수개월 후에 이제 3개월이나 6개월 후에 2차 지방을 하는 것이 이제 일반적인 방법인데 줄기세포 지방 이식의 경우에는 2차 지방 이식이 필요 없을 정도로 높은 생착률을 자랑하기 때문에 주로 번거로운 과정을 원하지 않는 분들이나 한 번에 큰 효과를 보고 싶은 분들에게 이제 추천하는 수술 방법입니다. 네. За тэгэхээр одоо дараагийн эмчтэй тавьсан асуулт маань юу гэхээр за ер нь энэ одоо өөх шилжүүлэн суулгах энэ мессеж хэлбэрийг тэг голчлон одоо ямар хүмүүст санал болгох юм бэ гэсэн ийм асуултыг бол тавьсан байгаа. За тэгэхээр зүгээр одоо өөх шилжүүлэн суулгахад бол ихэнх үедээ бол тэг их өндөр үр дүнтэй байдаг гэж байна л да. Гэвч бол энэ бол 100% одоо тогтцтой наалтцтай бол байдаггүй болохоор 2 дахь удаагийн өөх шилжүүлэн суулгах ажилбарыг бол одоо голчлон хийх шаардлагатай болдог. Хөвчлэн 3 сарын дараа ч юм уу 6 сарын дараа тий. Гэтэл үүдэл эстэй хамт өөх шилжүүлэн суулгах нь бол одоо тогтоц наалдац тий одоо энэ нь бол тий маш өндөр үр дүнтэй байдаг болохоор 2 дахь удаага одоо дахин өөх шилжүүлэн суулгах шаардлага байхгүйгээр тий байхгүй учраас одоо олон дахин хагалгаанд орохыг хүсэхгүй байгаа тийм хүмүүсийн хувьд бол энэ үүдлэстэй өөх шилжүүлэн суулгах мессеж хэлбэрийг тий бол хөвчлэн санал болгоё гэж ингэж эмч маань тайлбарлаж байна. 선생님 안전하고 성공적인 수술 후에 가장 중요한 것은 무엇인가요? 수술을 뭐 받기 전에 되게 긴장을 하잖아요. 네네네. 걱정도 많이 하고 네네. 그러면 안전적인 수술은 무엇인가요? 네. 사실 부작용이 아예 없는 수술은 없습니다. 네. 그래서 그렇기 때문에 의료 설비나 기술을 통해서 부작용을 최소화하는 것이 가장 중요한 부분입니다. 네. 특히 지방이식이나 줄기세포 이식 같은 경우에는 살아있는 세포를 다루는 거기 때문에 특히 그 안전성이 중요합니다. 네, 그래서 수술을 결정하실 때 그 안전하고 특히 청정한 시설을 갖춘 병원인지를 확인하시는 게 가장 중요하실 것 같고요. 또한 이제 수술을 담당하는 의료진이 얼마만큼 경험과 노하우를 갖추고 있는지를
꼼꼼히 살펴보는 것이 이제 중요할 것 같습니다. 특히 이제 저희 JK 성형외과는 각 분야에서 가장 실력 있는 전문의가 수술을 진행하는 그 분야별 전문의 제도를 시행하고 있기 때문에 안전하고 효과적인 수술 결과를 경험하실 수 있을 것입니다. Эмчтэй тавьсан дараагийн асуулт маань бол те ер нь одоо аюулгүй амжилттай хаалгаа хийхин тулд одоо юуг анхаарах хэрэгтэй вэ гэсэн юм асуултыг тавьсан байгаа. За сүүлийн үед бол ер нь гоо сайхны хаалгааг бол маш ихээр хийх болсон те. Тэгэхээр ер нь бол аюулгүй амжилттай хаалгаа хийх нь бол маш чухал. Тэр гэдэг үднээсээ энэ асуултыг бол тавилаа. Тэгээд эмчмэнүүд ингэж хариулж байна л да. За сөрөг нөлөө ч юм уу те эсвэл одоо хор уршиггүй хаалгаа гэж юусоо байдаггүй. Ялангуяа одоо үүдлэс те одоо энэ өөх шилжүүлэн суулгах энэ төр бол те амьд эсийг шилжүүлэн суулгаж байгаа учраас эмнэлгийн тоног төхөөрөмжийн цэвэр одоо нямбаа байдал энэ төр бол маш чухал байдаг гэж байна л да. Тийм болохоор эмчийн ур чадвар те тоног төхөөрөмжийн чадал цэвэрхэн байдал энэ төр те энэ төр нь бол хор уршгийг дайлуулах багасгах юм чухал бол нөхцөл болтгоо гэж ингэж ярьж байна. За хаалгаа хийхээр одоо шийдсэн тийм хүмүүс байгаа бол те цэвэрхэн тоног төхөөрөмжтэй хүлээн зөвшөөрөгдсөн эмнэлэг мөн үү те хаалгаа хийх гэж байгаа эмч чинь хэр туршлагатай эмч байна те хэр зэрэг олон жилийн туршлагатай хэр нямбаа эмч байна вэ гэдэг нь бол судлах нь бол маш чухал байдгаа гэж ингэж эмч маань зөвлөж байна. За JK гоо сайхны эмнэлгийн хувьд гэвэл одоо тухайн одоо салбар тус бүрийн те салбар тус бүртэл одоо амжилттай яваа тий шилдэг одоо ийм дадлага туршлагатай эмч нар ажилладаг хаалгаа хийдэг учраас ийм системийг одоо манай эмнэлэг агуулж байгаа болохоор манай эмнэлэгт хаалгаанд орсны дараа бол та одоо маш их сэтгэл ханамжтай байх болно гэж эмч маань бол тайлбарлалаа. 선생님 JK антибио라는 또 수술 방법이 있다고 들었는데요. 이 수술 방법이 무엇인지 또 특징이 뭔지에 대해서 좀 설명 부탁드립니다. 네, 생소한 게 느껴지실 수 있는데요. 네. 본인의 피부 줄기세포를 이용한 어떤 신개념 네. 피부 안티에이징 시술이라고 말씀드릴 수 있습니다. 특히 이제 우리 피부의 주된 구성물은 이제 콜라겐이라고 알고 계실 텐데요. 네네. 이러한 콜라겐들이 나이가 들어가면서 또 자외선에 노출되면은 급격하게 감소하게 되고, 네. 그런 결과로 피부에 잔주름이 생기게 되고 피부가 얇아지게 되는데요. 네네. 지금 이런 피부 줄기세포는 이런 콜라겐을 만들어내는 주된 역할을 합니다. 네. 근데 나이가 들면서 이런 콜라겐을 만들어내는 줄기세포의 수가 또한 급격하게 감소하기 때문에 어떤 손상된 피부를 재생할 수 있는 능력이 급격하게 떨어지게 됩니다. 네. 그래서 본인의 그 피부 줄기세포를 네. 배양을 해서 네. 줄어든 그 피부 속으로 직접 주입을 함으로써 네. 자가자 치유를 할 수 있는 그런 네. 신개념의 그런 안티에이징 방법이라고 말씀드릴 수 있습니다. 네. 정말 신기하네요. За тэгэхээр одоо эмчтэй тавьсан дараагийн асуулт маань бол JK гоо сайхны эмнэлгээс бид нар нэвтрүүлгийг хүргэж байгаа. За тэгэхээр JK гоо сайхны эмнэлгийн антибио гэж одоо мэс заслын арга байдгаа гэж тайлбарлаж ирсэн. За тэгэхээр энэ аргын талаар илүү дэлгэрэнгүй тайлбарлаж өгнө үү? Ялангуяа одоо онцлогын талаар та тайлбарлаж өгнө үү гэсэн ийм асуултыг тавьсан байгаа. За тэгэхээр эмч маань бол хариулахтаа ингэж байна л да. Арсны одоо хөгшрөлт гэмтэл энэ асуудлуудын одоо асуудлууд нь юунаас үүдэлтэй гэдэг вэ гэхээр ерөөсөө л төлжүүлэгч эс одоо арсыг төлжүүлдэг эс байдаг тэр эс бол одоо багассантай бол холбоотой байдгаа гэж байна. За тэгэхээр тэр эс яагаад багасдаг вэ гэхээр нас ахих тусмал одоо энэ эсийн тоо бол маш хурдтайгаар бол багасдаг гэж байна л да. За тэгэхээр одоо арсны гүн хэсэгт 80% нь одоо эзэлж байдаг коллаген гэж коллагеныг одоо бий болгодог эс маань бол арсны одоо хөгшрөлттэй хамт мөн бас одоо энэ нарны одоо цацраг нарны энэ муу сөрөг нөлөөний дагуу бол одоо асар их хэмжээгээр бол багасдаг. Тэгэхээр арсанд одоо хүчлээ үүсэх энэ одоо нөхцөл байдал бол үүсдэгэ гэж байна л да. За тэгэхээр
энэ одоо JK антибио гэдэг энэ одоо арга нь бол яадаг вэ гэхээр өөрийнх нь одоо арсны эсийг ялгаж аваад энийг бол одоо өржүүлж өсгөөд те өөрийгөө өдөөх чинь эсийг одоо түлжүүлж олон болгоснороо буцаагаад одоо энэ хөгшөрсөн хүчлээдсэн энэ арсанд нь бол хийж өгдөгөө гэж юм л да. Хийж өгдөг ийм арга юм аа гэж юм. Тэгэхээр энэ арга нь бол одоо харьцангуй өөрийнх нь зүйлийг буцаагаад өөрт нь хийж байгаа учраас сөрөг нөлөө бол бараг байхгүй гэж хэлж болохоор тэгээ бас их өндөр үр дүнтэй ийм арга юм аа гэж юм. Тэгэхээр мөн одоо энэ өнөөдрийн ярилцлага эхлэхээс өмнө бас энэ аргын тухай давчхан одоо би бас эмчээс илүү тодруулж асуухад бол яг одоо энийг хийж байгаа эмнэлэг бол солонгосын хэмжээнд бол цөөхөн байдаг. Тэ нэлээд том эмнэлгүүд цөөхөн том эмнэлгүүд л бол хийдгээ гэж ингэж тайлбарлаж байсан. За тэгэхээр энэ нь бол яадаг вэ гэхээр мэдээж эсийг одоо төлжүүлэхэд бол хэлбэр нь бол адилхан байдаг ч гэсэн дотоод бүтцэн нь одоо ямар байдаг вэ? Энэ бол маш их ялгаатай асуудал байдаг гэж ярьж байсан. Тэгээд энэ эсийг одоо яг бүтцтэй нь адилхан байгаа эсхийг нь бол шалгадаг ийм газар байдаг. Тэгэхээр дотоодын одоо эмийн холбооны ийм зөвшөөрөл авах хэрэгтэй гэдэг юм билээ. За тэгэхээр энэ эмнэлэг бол энэ одоо мессежлбарынхаа арга дээр бол дотоодын одоо эмийн холбооноос бол 100% зөвшөөрөл авсан тийм ийм одоо онцлогтой ийм эмнэлэг ийм эмчилгээний арга юм аа гэж тайлбарлаж байсан. За тэгэхээр одоо JK антибио гэдэг энэ арга бол арсны одоо эсийг үүдэл эсийг тийм ашиглаж одоо арсыг чангалах татах ийм одоо шинэ арга юм аа гэж ингэж хэлж болно гэж мань бол тайлбарлалаа. 선생님 콜라겐과 섬유화 세포에 대해서 좀 더 알려주실 수 있나요? 네, 그 섬유화 세포는 아까 말씀드렸는데 피부 줄기 세포라고 같은 개념이라고 보시면 되고요. 네. 보통 이제 인체 내에서 그 총 이제 단백질 중에 한 25%에서 35%를 이제 콜라겐이 차지하게 되는데요. 이러한 콜라겐들은 이제 피부를 지켜주는 중요한 역할을 합니다. 그래서 이제 피부가 약간 탄력 있고 이렇게 폭신폭신하게 하는 그런 역할을 하게 됩니다. 그래서 콜라겐이 감소하게 되면은 피부가 얇아지고 또 피부에 탄성이 좀 떨어지면서 주름이 잘 생기고 잘 구겨지게 됩니다. 근데 이 섬유화 세포는 콜라겐을 만들어내는 역할을 하기 때문에 이 섬유화 세포가 건강하고 탄력 있는 피부를 유지하고 또한 손상된 피부를 재생하는데 많은 도움을 주게 됩니다. 예. сая одоо коллаген мөн одоо бас энэ төлжүүлэгч эсийн тухай бол нэлээд ярьсан. Тэгэхээр бас сонсогчд маань бас коллаген нь юу юм бол те энэ төлжүүлэгч эс гэдэг нь бас юу юм болоо гэдэг ингээ гайхаж байгаа байж магадгүй гэдэг үүднээс энэ коллаген болон төлжүүлэгч эсийн талаар та жоохон дэлгэрэнгүй тайлбарлаж өгнө гэсэн юм асуултыг ингээ тавьсан байгаа. Бидний биеийн одоо те уургийн 25-аас 35%-ийг бол коллаген эзэлдэг гэж байна л да. За тэгэхээр энэ коллаген гэдэг нь ямар үүрэг оролтой юм бэ гэхээр ерөөсөө л арсыг бий болгож байдаг те. Арсыг одоо чанга залуу харагдуулж те одоо сайхан харагдуулдаг энэ үүргийг бол энэ коллаген гэдэг зүйл биелүүлдэг. Энд одоо гол нөлөөлөл үзүүлдэг гэж байна. За тэгэхээр энэ коллаген гэдэг зүйл багасаад ирэх юм бол за тэгэхээр ер нь бол хүний арс бол ийм олон давхархтай зөөлөн те порлон шиг ийм зөөлөн байдаг гэж байна л да. Тэгэхээр энэ коллаген гэдэг зүйл багасаад ирэхээр яах вэ гэхээр арс маань нэмгэн болоод тэгээд одоо чанга байдлаа бол алдаж тэгээ хөгшрөлт явагддаг гэж байна. Явагддаг юм аа гэж ингэж тайлбарласан. За тэгэхээр энэ коллагеныг бий болгодог одоо эс бол одоо төлжүүлэгч эс юм аа гэж байна. Тэгэхээр энэ төлжүүлэгч эс эрүүл байжээж бидний одоо арс маань дахин төлжиж те эрүүл сайхан арстай байх, чанга сайхан арстай байх боломжтой юм аа гэж ингэж эмч маань бол тайлбарлалаа. За тэгэхээр дараагийн асуултаа бол ингээ эмчтэй тавья. 선생님, JK 안티바이오의 효과는 무엇인가요? 가장 큰 장점은 그 본인의 세포를 주입하는 거기 때문에 거부 반응이 전혀 없습니다. 또한 이제 본인의 세포가 주입된 세포가 본인의 콜라겐을 만들어내는 거기 때문에 쉽게 사라지거나 분해되지 않습니다. 네, 그래서 거부 반응이 없고 또 오래 유지되는 효과를 낼 수가 있고요. 예, 결과적으로 이 세포가 몸 안에 들어가면서 다 뭐 새로운 콜라겐을 만들어준다. 본인의 콜라겐을 만들어내는 거죠. 예, 지금까지 나와 있는 많은 시술들이
기존에 만들어져 있는 인공적으로 만들어져 있는 콜라겐들을 주입해서 뭔가를 이제 젊어지게 하려고 했는데 이 물질이 내게 아닌 게 들어가게 되면은 우리 몸은 거부하게 되고 나중에 문제가 생길 수 있거든요. 예, 그리고 효과도 이제 갈수록 좀 떨어질 수도 있고요. 근데 이제 본인 거를 이용하게 되면 이러한 것들을 안전하고 오래 유지할 수 있는 거죠. 예. 예. За тэгэхээр энэ JK антибио гэдэг байгаа тийм энэ одоо мэс ажилбарын тийм үр дүн ач холбогдол нь юу юм бэ гэсэн юм асуултыг тавихад бол эмч маань ингэж байна л да. Энэ бол ерөөсөө өөрийнх нь эсийг ялгаж аваад буцаагаад өөрт нь хийж байгаа тийм учраас одоо сөрөг нөлөө ч юм уу тийм эсвэл одоо сөрөг үр дагавар гэсэн зүйл бол байхгүй. Мөн одоо энэ эс маань өөрийнх нь коллагеныг одоо өөрөө коллаген бий болгоход бол одоо гол нөхцөл нь бас болж өгдөг. За тэгэхээр өмнө нь болохоор яадаг байсан бэ гэхээр одоо гадна одоо өөрийн биш те коллагеныг бол бэлдсэн коллагеныг хүний биед хийгээд залуу харагдуулах энэ мэс ажилбаруудыг голчлон хийж байсан. За энэ нь болохоор өөрийн коллаген биш учраас одоо хүний бие энийг хүлээж авахгүй байх ч юм уу те тэрнээсээ үүдэлтэйгээр одоо үр дүн муу гарах ч юм уу ийм одоо байдлууд үүсчихсэн бол энэ одоо антибио гэдэг энэ мэс ажилбар бол өөрийнх нь эсийг өөрт нь буцаагаад хийж байгаа гэдэг утгаараа ямар ч одоо сөрөг нөлөө байхгүй харин ч одоо маш их үр дүнтэй ийм одоо арга юм аа гэж ингэж эмч маань бол тайлбарлаж байна. 그러면 선생님 이게 안티바이오 수술을 어떤 분들에게 추천을 주로 해주고 계신가요? 네, 가장 저희가 크게 권해드리는 분들은 얼굴에 깊은 주름이 있는 분들. 네. 왜냐하면 이 세포가 콜라겐을 만들어내기 때문에 꺼진 부분을 잘 올리게 해주거든요. 그래서 깊은 주름, 목주름 특히. 그리고 두 번째는 여드름 흉터 같이 이렇게 파여 있는 흉터, 예, 이렇게 함몰된 흉터 이런데 효과가 좋습니다. 네. 그리고 전반적으로 피부에 탄력이 저하돼 있고 얇아진 이런 분들의 피부 개선을 위해서 저희가 권해드리고 있습니다. 네. За тэгэхээр дараагийн одоо эмчтэй те тодруулаад тавьсан асуулт маань бол за энэ одоо JK антибио гэдэг энэ одоо мэс ажилбар те энэ хагалгааг бол одоо ямар хүмүүст голчлон санал болгож байна вэ гэсэн юм асуултыг бол тавьсан байгаа. За тэгэхээр эмч маань бол хариулахдаа ихэвчлэн бид нар бол одоо нүүрэндээ гүн үрчлээтэй те үрчлээ нь одоо их хэмжээтэй мөн одоо ийм хүмүүст бол энэ одоо мэс ажилбарыг бол ихэвчлэн санал болгодог. Яагаад вэ гэхээр энэ маань өөрөө коллагеныг бий болгодог учраас те энэ эс маань арьсанд өөрийн коллагеныг нэмэгдүүлдэг учраас их үр дүнтэй байдаг гэж ярьж байна. За хоёрдугаарт нь бол одоо батганаас үүдэлтэй одоо сорвтой ийм хүмүүст бол бас санал болгодог. За гуравдугаарт нь бол ерөөхдөө арьс нь одоо арьсанд хөгшрөлд явагдсан унтсан арьсыг дахин одоо төлжүүлэх шаардлагатай тий арьс нь нэмгрээд одоо чанга биш тий суларцсан ийм арьстай хүмүүст бол ерөөхдөө нь арьсыг одоо чангалах тий нөхөн төлжүүлэх шаардлагатай хүмүүстд бид нар санал болгож байна гэж ингэж ярьж байна. 선생님, JK антибио 시술 방법은 어떻게 되는 거예요? 구체적으로? 네, 먼저 피부 세포를 채취를 해야 되겠죠. 네. 그래서 먼저 피부를 채취하는 게 필요합니다. 그래서 주로 귀 뒤에 있는 주름에서 한 3mm 정도, 굉장히 작은 양이죠. 그래서 어디에서요? 귀 뒤에 주름 부위에서 약 직경 3mm 정도, 굉장히 작은 양 크기죠. 3cm가 아니고 3mm 정도 채취하고 그거를 이제 회사에 보내게 됩니다. 그러면 8주에서 11주 정도 그 피부에서 줄기세포를 채취해서 이제 수를 늘리게 됩니다. 배양을 하게 됩니다. 그럼 피부에서 세포만 이렇게 따로 그 분리해서 배양을 하고 이거를 이제 안전한지 이렇게 여러 가지 검사를 하는 과정을 포함해서 한 8주에서 11주 정도가 지나면 이 세포가 만들어지게 됩니다. 그러면 그거를 이제 다시 이제 얼굴에다가 이제 필요한 부위에다가 주입을 하게 됩니다. 그래서 결국에는
채취할 때 한번 이제 시술을 받으셔야 되고요. 네. 그 다음에 나중에 만들어지실 때까지 기다리셨다가 이제 결국은 2-3달이 되겠죠. 그 이후에 다시 오셔서 시술을 받으시면 됩니다. 네. За тэгэхээр энэ JK антибио гэдэг энэ одоо эс ажиллбарын тий арга нь яг одоо нарийн бүр дэлгэрэнгүй тайлбарлаж юм бэл энэ яг ямар шатлалтаагаар явагддаг юм бэ гэж ингэж асуухад эмч маань бол ингэж тайлбарлаж байгаа юм л да. За тэгэхээр мэдээж одоо энэ өөрийнх нь арьснаас эсийг нь ялгаж авдаг гэсэн шүү дээ тий. Тийм учраас нэгдүгээрт бол өөрийнх нь арьсыг тодорхой хэмжээгээр авдаг. За энэ арьсыг хаанаас авдаг вэ? Чихний ардлын нэмгэн арьснаас авдаг гэж байна л да. За энэ бол 3 мм ийм арьсыг авдаг гэж байна. Тэгэхээр маш бага арьс авдаг гэсэн үг. За энийгээ бол одоо энэ эсийг төлжүүлдэг те энэ тустай ийм компани байдаг гэж байна. За тэр компани руу явуулдаг. За тэр компани руу энэ арьс маань очоод 8-7 хоногоос 11-7 хоногийн дотор бол одоо эсийг нь төлжүүлэх. За мөн одоо энэ эс нь хүний биед ороход одоо аюултай юу, аюулгүй юу гэдэг энэ маш олон энэ процессыг бол тэ явцыг бол шалгалтаар бол хийдгээ гэж. За энэ нь одоо хийгдээд аюулгүй гэж ингэж одоо батлагдсан тохиолдолд бол энэ эсийг одоо үржүүлдэг гэж байна л да. Маш олон тоогоор бол үржүүлээд за ингээд дараад нь бол хүссэн хэсэгт нь бол хийж өгдөг. За тэгэхээр эхлээд нэгдүгээрт бол арьсаа өгөх одоо энэ мис ажиллбарыг хийн. Хоёрдугаарт нь бол 2-3 сар за одоо энэ арьсыг аваад шалгаад тэгээ дараад нь одоо энэ эсийг нь төлжүүлээд ингээд хүний биед буцаага хийх хүртэл бол 2-3 сар гэсэн ийм хугацаа бол шаардлагатай болдог. За тэгэхээр эхлээд арьсаа өгчөд 2-3 сарын хугацаанд хүлээж жагаад хоёрдугаарт нь бол одоо тэрний дараа бол одоо нөгөө төлжүүлсэн эсээ бол өөрийнхөө хүссэн хэсэгтээ бол хийлэгнэ гэж энэ минь тайлбарлаа. 예, 그러면 이 시술을 할 때 뭐 하기 전이나 한 다음에 뭐 주의해야 할 그런 점이 있나요? 사실 시술 과정에서 뭐 특별하게 뭐 오랜 마취가 필요하다든지 뭐 그런 게 아니기 때문에 네. 보통 한 10분 정도 국소 마취로 짧은 기간이에요. 네네. 네. 그 특수한 이제 기계를 통해서 피부 내에 이제 정확한 깊이에 주입하게 되거든요. 그래서 그 한 10분 정도 하게 되고 그냥 국소 마취로만 해도 충분히 가능하시기 때문에 뭐 크게 멍이 들거나 이렇게 붓거나 이런 경우는 잘 없습니다. 네, 근데 이제 어떻게든 이제 피부 속으로 주입을 해야 되기 때문에 멍이 잘 들 수 있는 그런 그 질병을 가지신 분들, 그 다음에 뭐 혈압이 막 높으시다든지 네, 이런 분들은 사전에 미리 저희한테 얘기를 해주셔서 조절을 하는 게 필요할 수 있습니다. 네. 그래서 보통 이제 시술을 받게 되면은 주사 바늘 같은 게 아주 미세한 주사 바늘 같은 게 생길 수 있는데 늦어도 2-3일 내에는 완전히 사라지게 되고요. 네. 또 수술 후에 이제 음주나 흡연을 하시게 되면은 아무래도 이식한 세포가 잘 기능을 하는데 방해가 되겠죠. 그래서 네. 한 4주 정도는 흡연이나 이런 특히 음주나 이런 것들은 자제해 주시는 걸 권해드리고 있습니다. 네. За тэгэхээр энэ яг мис ажиллбарын одоо мис ажиллбарыг хийхээс өмнө болон хийсний дараа одоо анхаарах зүйлүүд байдгүй гэсэн юм асуултыг бол эмчтэй тавьсан байгаа. За эмч маань бол ингэж байна л да. Энэ мис ажиллбарыг хийхэд бол тийм ч нэг урт цаг бол шаардлагагүй байдаг. 10 орчим минут л одоо шаардлагатай байдаг гэж байна. За тэгэхээр хэсэгчилсэн мэдээ алдуултаагаар 10 орчим минутанд бол энийг тусгай аппаратаар арьсны гүн рүү бол хийж өгдөг гэж байна л да. За тэгэхээр тийм болохоор одоо хөхрөх ч юм уу хавдах нь бол харьцангуй бага байдаг гэж байна. Тэгтэл яг хуу арьсны гүн рүү бас те нарийн юм зүүнүүд орж байгаа учраас одоо зүүнний хэмжээний тийм жижиг одоо сорив ч юм уу те тиймэрхүү зүйлүүд бол байх нь үлдэх нь үлддэг. Гэхдээ энэ бол хэсэг хугацааны дараа маш богино хугацааны дараа бол алга болчихдгоо гэж ингэж ярьж байна. За мэдээж яг хуу тодорхой хэмжээгээр энэ мис ажиллбарыг хийлгэсний дараа тий одоо арх юм уу тамхи бол хэрэглэхгүй байх хэрэгтэй. За тэгэхээр мэдээж арх юм уу тамхи хэрэглэх юм бол энэ мис ажиллбарын үр дүнд бас сөрөг нөлөө үзүүлэх болохоор 4-7 хоногийн туршид бол тий арх тамхи хэрэглэхгүй байх нь илүү зүгээрээ. За мөн одоо өндөр даралттай ч юм уу тий одоо чихрийн шижин ч юм уу тий энэ зүрхний өвчтөй ч юм уу одоо тий тиймэрхүү одоо ер нь бол тийм ожиг эмгэг өвчтөй хүмүүс бол бас урьдчилаад бол мэрэгжлийн эмчтэйгээ бол зөвлөлдөж энэ талаараа бол зөвлөгөө авах нь бас зүгээрээ гэсэн юм хариултыг бол эмч маань өгч байна.
선생님 오늘 시간이 다 돼가고 있어서 오늘 인터뷰는 여기까지 하고 마치도록 하겠습니다. 오늘은 성형 외과랑 관련해서 여러 가지 좋은 정보를 많이 나눠주셔서 감사하고요. 성형에 관심 갖고 있는 전투자들에게는 큰 도움을 되고 있을 거라고 생각합니다. 네, 오늘 선생님 시간 내주셔서 감사합니다. 네, 감사합니다. 네, сонсогчдоо өнөөдрийнхөө ярилцлагыг энэ түргээд өндөрлж байна. Бүгд найрамдах Солонгос улсын Апгужон дүүрэгт байрлах JK гоо сайхны эмнэлгээс 10 дахь удаагийн дугаараа бэлтгэн хүргэлээ. Өнөөдрийн нэвтрүүлэгт маань JK гоо сайхны эмнэлгийн гоо сайхны мис заслын эмч П Чүнсон эмч маань мөрөгдөн ирж нүүрний өвчлөгийг засах гоо сайхан гэсэн сэдвээр сонирхолтой мэдээлэл өглөө. Манай радио Сөүл хотод үйл ажиллагаа явуулж буй MDK эрүүл мэндийн мэдээллийн төвтэй хамтран бүгд найрамдах Солонгос улсын алдартай томоохон эмнэлгүүдийн нэр хүндтэй эмч нарыг сонсогч та бүхэнтэйгээ уулзуулж байгаа билээ. Өнөөдөр та бүхэндээ 10 дахь дугаараа бэлтгэн хүргэлээ. Магадгүй одоо өнөөдөр манай нэвтрүүлгийг анх сонсож байгаа сонсогч байгаа болов тий мэдээж байгаа баха. Тэгвэл өмнөх дугааруудыг mjradio.com гэсэн хаягаар орж радио гэсэн булангаас зочин эмч нэвтрүүлгийг дахин сонсох боломжтой гэдгийг бас хэлмээр байна. Ингээд сонсогч та бүхэндээ иржгүй 7 хоногтой эрүүл инээд төрөөр дүүрэн байхын эрүүл тавья. Эрүүл бид саруул ухаан оршдог юм шүү гэсэн сайхан үгийг хэлээд өнөөдрийнхөө ярилцлагыг өндөрлөё. Баяртай. Солонгосын MDK Medical Company. Бид Солонгосын эрүүл мэндийн яамнаас магадлан итгэмжлэгдсэн эмнэлгүүдэд очих монгол иргэдэд бүрэн цогц үйлчилгээг үзүүлж байна. Бид таныг өөрийн компанийн нэрээр Солонгост урихдаа бичиг баримтын орчуулгаас эхлээд эмнэлгийн сонголт, эмчилгээний өмнөх болон дараах хяналт, Солонгос улсад байх үеийн бүх төрлийн үйлчилгээг найдвартай үзүүлж байгаа тул та бидэнд итгэж хандаарай. MDK Medical Company харилцах утас 98 31 68 48 Тэг 10 83 83 88 34.